Today is International Children's Day. I am a big boy.Бацаа нэмэх гурав даврах бацаа нэг дүр дунган шингэн дээрээ хийгэд жодсон бүхнийгээ хийж тусахчаа дэр бүлмүлтэй болох зам руу цэслийзээ хүүхэд чухал та байсан бэ надад даа байсан бол итхэн гэр бүлмүлтэй бол гэд заах байсан байх би бол үгээ хийж чадахгүй би шалтахгүй бүхний холгоо кин би бол зүрүүж бүгдийг хийдэг горий хороо намаа түртөх юм бол нүцэг нүдээр борий пороор希望能够令更多的外国人能够见识到我们中华的衣冠上国之美。站子上戴国旗是因为真的不想再被错认成其他的国家。是我们老祖宗的审美才是顶流。